хэсэг чөлөө төсөөг байгуулж болдог. За энэ утгаараа бол манай хүмүүс тодорхой тооцоо судалгаа хийгээд хөшгийн хөндийг сонгож энэ чөлөө төс байгуулъя гэж ингэж орж ирж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр чөлөө төс байгуулах асуудал бол тийм нэг шинэ асуудал биш шүү дээ, тийм ээ. Дэлхийн 5400 чөлөө төс байна өнөөдрийн байдлаар. Мөнгө 5400. За энэний одоо хамгийн их хүрээтэй хамгийн сайн ажиллаж байгаа нь манай урд төршөд байж байгаа чөлөө төсөд байна шүү дээ. Шаншигийн чөлөө төс байна, Тинжиний чөлөө төс байна. Тэр Шанхагийн нэг подооны чөлөө төс гээд байдаг. Тэр подооны чөлөө төс гэдэгт одоо 10 га газар дэлхийн 2500 хамгийн том үндэсэнд амсан корпорациуд орж ирж үйлдвэрлэх болж байна шүү дээ. Тэгэхээр бид нэр энэ чөлөө төсийн туршлагыг холоо сайгаад хэрэггүй. Ерөөс урд төршийн энэ туршлагыг л одоо аваад үзэхэд үнэхээр одоо бидэнд бол хангалттай туршлага бол одоо эндээс туршлагыг одоо олж авах. Гаднаас маш өндөр том өндөр технологиуд, өндөр мэрэгжилтэнүүд орж ирээд энэ хятад ажилчдыг сургаад тэдгээр нь одоо дэлхийн түвшинд төрсөн бүтээгдэхүүн үйлдвэрлээд тэр нь одоо нутагшиж нутагт нь үлдээд өнөөдөр дэлхийн 2-р том эдийн засгийг бий болгоцсон байна шүү дээ. Тийм учраас бид нэр эндээс сургамж авч эндээс туршлага судалж ингэж ажиллах юм шаардлагатай юм а гэж ингэж үзэж байгаа. Дараагийнх нь одоо Эмират гэдэг одоо монголчууд сүлийн идэх яадаг болж тээ. Эмират гэдэг чинь. Энд одоо 45 чөлөө төс энд ажиллаж байгаа. 135 сая хүн ажиллаж байгаа. Орж ирсэн үед нь эхний жилд нь байрны төрөөсөө чөлөөлдөг, газрын төлбөрөөс чөлөөлдөг. Нөт болно бусад одоо татваруудаас бүрэн чөлөөлдөг. Энэ чинь дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 23.9% тэр чөлөө төсөлд үйлдвэрлэж байна гэж байгаа. 2020 оны статистикээр 115 тэрбум долларын одоо бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж ирэх зурцсан гэсэн ийм тооцоо судалгаанууд энэ интернетэд байж байна л да. Тэгэхээр энэ аливаа улсын хөгжилд энэ чөлөө төс бол онцгой чухал ач холбогдолтой. Бид нэр энийг зөв байгуулж зөв л одоо хийх юм шаардлага тулгараад байна л да. Улсаараа одоо чөлөө төс олцсон улсууд байна. Сингапур байна, тийм ээ, Гонконг байна. Улсаараа чөлөө төс олцсон. Өнөөдөр одоо Сингапурын хөгжил, Гонконгийн хөгжил бол дэлхийд тэргүүлж байна шүү дээ. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн хэмжээ олон үзүүлэлтээр ирэхэд дэлхийд тэргүүлж байна. Тэгэхээр энэ туршлагууд бол одоо бидэнд их ойр байна. Энийг одоо үзэж хийх ёстой юм а гэдгийг. Мөнгө хөргөл гишүүний асуусан асуултаа минийх бол давхцаж байгаа. Урд нь цагаан уурын чөлөө төс, замын үдийн чөлөө төс, одоо алтан булгын чөлөө төс гэдэг. Энэ яагаад болохгүй байна? Би бас сангийн яамны төрийн нэрийн бичгийн дарга хийжсэн. Одоо эдийн засгийн хөгжлийн яамны дэд сайдаар ажиллаж байгаа Наран цогтоос би асууя гэж бодож байна. Энэ яагаад болохгүй байна? Юунд одоо байна? Юу хиймээр байна? Энэ хөшгийн хөндийн одоо юунаас ялгаатай юм? Эдийн бүсүүдээс. Ийм нэг асуулт байна. Хоёр дахь асуудал бол энэ хөшгийн хөндөд эдийн засгийн чөлөө төс байгуулахад ямар эрсдэл байна? Та нар ямар эрсдлийг тооцож гаргаж ирсэн бэ? Ийм асуултуудад хариулт За хэр болох вэ? За Санжаагийн Наран цэгт эдийн засгийн хөгжлийн дэд сайд 80. За Батмур гишүүний асуултанд хариулъя. Та одоо нөгөө одоо байгуулагдсан чөлөөт бүсүүд дээр ер нь юу нь болохгүй байна гэд. За би түрүү асуулт мөнх хөргөл гишүүний асуултанд бас хариулсан. За таны асуултнаас би тодорхой зүйлүүдийг бас хэлье гэж бодож байна. За энэ бодлого төлөвлөлт юм маань бас нэлээд тогтургүй яваад үйл ажиллагааны дистарагийн хувьд бол тодорхойгүй яваад за яг энэ хоёр бүсийн хувьд бол хилийн худалдааг дэмжих зорилготой ингээд байгуулагдсан хоёр бүс байгаа.
Тэгэхээр энийг бол ингээд анхнаас нь яг уус яг энэ чиглэлээр тээвэр логистикийн чиглэлээр за худалдааны чиглэлээр ингээд үйл ажиллагаа явуулах чиглэлээр ингээд байгуулсан юм байлээ. А тэгээд одоо үндсэн асуудал бол энэ дээр дэд бүтцийг байгуулах улс өөрөө байгуулна бүгдийн улсын хөрөнгө оруулалтаар хийхээр ингээд хийсэн. За өнгөрсөн 20 жилийн хугацаанд бол алтан булаг чөлөө төсдөр бол нэг 26.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Тэгээ энэ одоогоор сангалттай биш. Одоогоор цахилгааны асуудал ингээд тэнд байгаа аж ахуй нэгжүүдийнхээ одоо барилга байгууламжийг дулаанаар хангах дулааны асуудал энэ төр гээ шийдэгдээгүй. Ингээд явж байгаа. Тэгээ дээр нэмээд бол баахан ингээд газар олголт хийгдчихсэн. Нэг компанид нэлээд том газар олсон гэдэг юм уу. Ингээд ийм хувьд бол бас ингээд нэлээд асуудлууд байгаа. За замын үд дээр бол харин арцсангуугаар бас нэлээдгүй яваад за энэ 58.8 сая долларын одоо бас гадаадын хөнгөлтэй зээл ийм хөрөнгө оруулалт хийсний өчинд бол одоо яг нодин жилээс эхлээд энэ дулааны асуудлаа цэвэрлэх байгууламжийнхаа асуудлыг ингээд нэг шийдэж авсан баг. Тэгэхээр эндээс одоо ингээд бид нар юу харагдж байна вэ гэхээр ингээд яг улс өөрөө ингээд бүгдийн төлөвлөөд за хөрөнгө оруулагчдынхаа одоо мэдээж хэрэг гол чөлөө төсдөр бол уг нь гадаадын хөрөнгө оруулалт их чухал. Тэгээ гадаад дотоодын хөрөнгө оруулалтынхаа одоо сонирхол оролцоо хангаж энтэйгээ уялдуулж одоо хэсэгчлсэн наривчлсан төлөвлөгөө хөрөнгө оруулалтын төлөвлөгөө дэд үтсийн төлөвлөлт энэ төр зүйлээ бол хийлгөө. Улс одоо бүгдийн өөрөө төлөвлөөд тэгээ өөрөө дэд бүтцийн бүх асуудлаа шийднэ гээд дээр нь ингээд нөгөө хариуцах байгууллага бодлого төлөвлөлтийн байгууллагууд нь одоо ойр орох ингээд өөрчлөгдөөд ингээд явснаас болоод энэ дээр ингээд цэгцтэй тууштай бодлого бол бас хэрэгжээгүй. За үндсэн асуудлуудаа бас шийдэж чадаагүй өнөөдөр хурж ирсэн байгаа юм. Тэгэхээр одоо бид бол одоо энэ ингээд шин сэргэлтийн бодлогынхаа хүрээнд бол ерөөсөө энэ бомб чөлөөт бүс эдийн засгийн чөлөөт бүс за хуура бомб энэ эдгэрийн хобсон дэд бүтэц энэ бүх асуудлуудаа бол нэгдүгээр цогцоор нь харж байна. А хоёрдугаарт бол энэ өшөгтийн хөндийн хувьд бол энэ өшөгтийн хөндийн бүтээн байгуулалт энэ шинэ хотын төлөвлөлтийнхээ хүрээнд за тэгээд өмнө гарсан энэ сая одоо тодорхойлон дүрсэн энэ алдаад дутагдлаа гарахгүй айлуулах одоо энэ зөв сайн туршлага таны хэлсэн сайн туршлагуудаас одоо манай улсын хувьд бас яг энэ тухайлсан өшөгтийн хөндийн эдийн засгийн чөлөөт бүсийн хувьд одоо давуу мөн одоо туршлага нь арай тохирох ийм одоо загвардыг бас тэгэд хэдэн чөлөөт бүс за ялангуяа одоо нисэх буудал түшгэлсэн чөлөөт бүсийн талаар бол бид нар ингээд судалгаа хийгээд ажиллаж байна. Тэгэхээр ингээд ямар ч хэсэн өмнө гарсан энэ алдаа бол давтагдахгүй байхаар энэ ажлаа зохио. Зоо дош тандгийн гам бат шүү. Асуулт асууя. За, ер нь бол дэмжиж гинөө бас